Хорон дөрвөлөгчтэй Монголын мэдээллийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаараа эхэлж байна. Эхлээд та бүхэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчийг танилцуулъя. Нийслэлийн хэмжээнд 1-р ангийнхны элсэлтийн бүртгэл 33% байна. Засгийн газар махны экспортод хязгаарлалт хийнэ. Хөгжлийн банкнаас зээл аваад төлөөгүй нэр бүхий 10 компанийг авилгатай тэмцэх газар шалгана. Сүрийн эсрэг эмийг 6-аас 12 сар тогтмол уух шаардлагатай байдаг. Хууль эрх зүйн булангаар чөлөө судалдааны хэлэлцээрийн асуудлыг хөндлөнө. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та бүхэн өнөөдөр цагийн хүрдээс үл авч үзээрэй. Эхний мэдээ танилцуулъя. Засгийн газар махны экспортод тодорхой хязгаарлалт хийхээр болсон байна. Тухайн зохицуулт хийхийн тулд зарим журмыг өөрчилнө гэсэн тайлбарыг Хүн сүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд улаан өглөө. Зах зээл дэх махны нийлүүлэлтэд ноцтой нөлөө үзүүлж байсан хэд хэдэн хүчин зүйлсийг судалж тогтоосон гэж Хүн сүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд улаан тайлбарлаж байна. Тухайлбал дулааны аргаар мах боловсруулж экспортод гаргадаг үйлдвэрүүдийн хувьд түүхэн үедээ хүчит сонхор захаас бэлддэг. Нийслэлийн иргэдийн хэрэгцээнд нийлүүлдэг махыг бөөндөж үйлдвэрийн хэрэгцээнд авч байгаа нь зах зээлийн тэнцвэртэй байдлыг алдагдуулахад нөлөөлж байсан тогтоогдсон гэж салбарын сайд үзэж байна. Тухайн асуудалтай холбогдуулан зарим талын хязгаарлалтын зохицуулт хийх болсон гэдгээ Хүн сүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд хэлж байна. Дулааны аргаар үйлдвэрлэж экспортод гаргах махны хэмжээнд дээр бол квота тогтооно. Өөрөөр хэлбэл тухайн жилийнхэн мал сүргийн өсөлт мах дотоодын зах зээлийн махны хүрэлцээ хангамжтай уялдуулаад хэдийн хэмжээний махыг дулааны аргаар боловсруулж гаргах вэ гэдгийг л жил бүрдэн тогтоож байхаар ийм журманд шилж байна. Бас мал сүргийн өсөлт дотоодын махны хангамжтай уялдуулан хэмжээг нь тогтоож журамд өөрчлөлт оруулна гэсэн чиглэлтэй байна. Бас хонь ямааны махны экспортод квота тогтоохоор болж байна. Энэ нь дотоодын зах зээлийн тогтвортой байдлыг хангах үүрэгтэй гэж Хүн сүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд мэдээлээд байна. Хөгжлийн банкнд хийсэн шалгалтаар бондын хөрөнгийг үргүү зарцуулсан олон зөрчил хэлэлцсэнийг засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ мэдээлж байна. Улс төрийн нөлөө орсон зээл хөтөлбөрүүдийн эргэн төлөлд хангалтгүй байгаагаас зээлийн үлдэгдэл 964.1 тэрбум төгрөг төржээ. Хөгжлийн банкны холбогдох ажилтан албан тушаалтан эрх мэдлээ хэтрүүлэн зээлдэгчид давуу байдал олгож онцгой хэмжээний хохирол учруулсан гэж үзээд 10 компанийг хуулийн байгууллагад шилжүүлэн шалгуулахар болжээ. Үүнд QSC, Хөтөл, Бэрэн групп, Монгол Драй Милк, Монгема, Монла, Стро Инвест, New Happy компаниуд багтжээ. За эдийн засгийн хөгжлийн сайдаар ажиллаж байсан Батбаяр, аж үйлдвэрийн сайдаар ажиллаж байсан Эрдэнэт, төлөөлөл өдөртөх зөвлөлийн дарга Шинбаатар, гүйцэтгэх захирал Мөнхбат, хөгжлийн банкны холбогдох ажилтан албан тушаалтанд зээлдэгчид давуу байдал олгосон байж болзошгүй гэдэг ийм нөхцөлөдлүүд бол бас гарч ирж байгаа. За мөн бид нэр эддээр нь бас ингээд судалгаа хийж үзэхэд бол QSC жишээл хөтөл эдгээр бол дандаа тийм нэг эзэнтэй ийм хүмүүс байж байгаа. Тэгээд өөр чиглэлийн зээлүүд өгөөд огт эргэн төлөлт хийгээгүй ингээд явцсан ийм нөхцөл байдал бол байж байгаа. Хөгжлийн банкны зээлээр томоохон төсөл хөтөлбөрүүдэд урагшлуулах ёстой. Гэтэл арилжааны банкнаас санхүүжүүлэх боломжтой 13 жижиг төсөлд 34.3 тэрбум төгрөгийн зээл олгосон. Мөн зээлийн бүтцийг өөрчилж гэрээний хугацааг олон удаа сунгадаг зэрэг дутагдал илэрчээ. Түүнчлэн гүйцэтгэх захирал нь мөнгөн хадгаламж байршуулах, буцаан татах гэх мэт их хэмжээний эрх мэдэл өөртөө татан төвлөрүүлсэн зэрэг зөрчил илэрсэн байна. Тиймээс хөгжлийн банкны удирдлагыг өөрчилж цаашдаа гадны мэргэжлэнүүдээр менежмент хийлгэхээр төлөвлөд байгаа юм байна. Амар түвшин захиралд санал тавьж хөгжлийн банкны захирлаар үндсэндээ шийдэлтийн үед ажиллаач гэж хүсэл тавьж байгаа. Ингээд бид нар Азийн хөгжлийн банк болон Дэлхийн банк болон бусад байгууллагуудад хандаж нэг үрлэл анх үүссэн мөн дэлхийд хөгжлийн банкуд ямар байдаг тэр нийтлэг жишг рүүгээ зайшгүй явж байлгийн сантаагаар ч хамтарч Монгол улсад шаардлагатай байгаа томоохон дэд бүтцийн төслүүдийг хийх нь зүйтэй юм аа. Энэ бол 2015-аас 16 онд ажиллаж байсан хөгжлийн банкны удирдлагуудын хариуцлагагүй байдалтай холбоотой. Тухайлбал 2015-аас 16 онд Сүбэдэ бонд гаргахаар нийт 4.8 тэрбум төгрөгийн зардал гаргасан ч амжилтгүй болсон. Мөн 2016 онд Оросын албаны улсын ВТБ банктай байгуулсан зээлийн шугамын 65.4 сая долларын их усүрийг зориултын дагуу ашиглаагүй улмаас буцаан татагдж хөгжлийн банк 15.4 тэрбум төгрөгийн ашиггүй зардал гаргасан. Бүгд найрамдах Хятад ард улсын экспорт импорт банк
Америкта байгуулсан 109.6 сая Америк долларын зээлийн гэрэг цуцлах эрсдэл үүсэт байна. Өөрөөр хэлбэл хөгжлийн банк тооцоо судалгаагаа хангалттай хийгээгүйгээс хамгийн багадаа 5.4 сая Америк долларын үргүй зардал гаргасныг шалгалтаар илрүүлжээ. Чадахгүй гэж үзсэн учраас ингэ зарлж ийн гэсэн үг. Эрдэнэ төлөвлөрүүлэн Монголоос Зөвлөмөд нэгдэл компани 2016-аас 2019 оны үйл ажиллагаатай холбогдох ноцтой зарим зөрчил дутагдал илэрсэн гэж засгийн газрын шалгалтын ажлын хэсгийг мэдээллээ. Ажлын хэсгийн бүрэлдэхүүн Цагийн яам төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар Mongolian татварын ерөнхий газрын төлөөллүүд багтаж ажилласан байна. За энэ бол таавд анзаарсан бол Эрдэнэ төлөвлөрийн хувьд 2017 онд компани бүтцийн өөрчлөлтийг хийхдээ удирдлагуудынхаа чиг үүргийг буруу тогтоож хууль зөрчсөн. Бас санхүүгийн хувьд ашиг сонирхлын зөрчилтэй шийдвэрүүдийг гаргасан. За тухайлбал ямар ч сонгон шалгаруулалт явуулахгүйгээр зарим компанитай шууд гэрээг байгуулж бараа бүтээгдэхүүнийг нь хүлээн авсан хууль зөрчсөн үйлдэл болсон гэж шалгалтын ажлын хэсгийнхэн үзэж байна. дахны харт төмөрлөгийн үйлдвэр хөтлийн цэм чохон үйлдвэр гэрээ байгуулангуудаа гэрээний дагуу 103.6 тэрбум төгрөгийн урьдчилгааг одоо олгосон байгаа. Ингээ 2019 оны 4 сарын 1-ний байдлаар аваад үзэх юм бол Эрдэнэ төлөвлөр сая дурддагдсан одоо нэр дурддагдсан хоёр аж ахуй нэгжээс 16.7 тэрбум төгрөгийн бол авалгатай гэж гарч ирж байгаа. Тэгэхээр цөөн тооны аж ахуй нэгжүүдтэй ихээхэн хэмжээний дүнтэй гэрээ хийгээд тэр гэрээг гүйцэтгүүлэхэд урьдчилгааг өөрөө Эрдэнэ төлөвлөр бол олгосон байна гэж үзэж байгаа. За шалгалтын ажлын хэсгийн дүгнэлтээс үзвэл Эрдэнэ төлөвлөрийн хувьд 6 төрлийн нийт 33 тэрбум төгрөгийн татварын зөрчил илэрсэн байна. За харин Эрдэнэ төлөвлөр стандарт банкнд 40 сая долларын өр төлсөн. Тухайн төлбөрийг буруутай этгээдүүдээр нь төлөвлөх ёстой гэж ажлын хэсгийнхэн үзэж байна. За мөн Монгол Орос Зөвлөмөд нэгдлийн хувьд санхүүгийн зөрчил дутагдлууд илэрснийг ажлын хэсгийнхэн мэдээлж байна. 2011 оны Монголын Зөвлөмөдийн одоо ногдол ашиг болох ногдол ашгийг төлөхдөө Ростех корпорациас бол 3.8 сая долларыг бол зээлж авсан байгаа. За тэгээд тэр 3.8 сая төгрөгийн зээлсэн хөрөнгө нь 18 он болтол бол хүүтэйгээ хуримтлагдаад 6 сая доллар болсон. За тухайн ханшаар бол шилжүүлэх юм бол 14.7 тэрбум төгрөг байгаа. Тэгэхээр энэ 14.7 тэрбум төгрөгийг Улаанбаатар хотын банкнаас зээл аваад тэгээд Монголын зис корпорац руу ингээд шилжүүлсэн асуудал байна. За Эрдэнэ төлөвлөр болон Монгол Орос Зөвлөмөд нэгдлээс илэрсэн зарим зөрчил дутагдaltaй холбогдох асуудлыг хуулийн байгууллагад шилжүүлэх ёстой гэж шалгалтын ажлын хэсэг үзэж байна. За одоогоор тухайн компаниудын удирдлагуудтай хариуцлага тооцох юм уу өөрчлөх тухайд яригдаагүй гэсэн тайлбарыг ажлын хэсгийнхэн өгөөд байна. Гэр бүл хүүхдэд ээлтэй эрх зүйн орчин бүрдүүлэх хэрэгтэй гэж төр олон нийтийн байгууллагын болон эрдэмтэн судлаачид эцэг эхчүүдийн төлөөлөл үзэж байна. Энэ талаар өнөөдөр төрийн ордонд болсон зөвлөгөөний үеэр яригдлаа. Зөвлөгөөнийг Улсын их хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хороо хөтөлбөр нийгмийн хамгааллын яам хамтран зохион байгуулсан байна. За хүүхдийн эрх хувь заяа бол гэр бүлийн харилцаанаас хамаарч байна. Гэр бүлийн элдв зөрчилтэй тогтворгүй байдлаас болоод хүүхдийн эрх зөрчигдөж байна гэдгийг Улсын их хурлын дарга Зандан шитэр сануулж байна. Цаашид улс орны хөгжлийн үндэс бол гэр бүл хүүхдийн асуудал гэж үзэж бодлогын зохицуултууд хийх шаардлага бий гэдгийг Улсын их хурлын дарга хэлж байна. Энэ хол асуудлаа бий шийдвэрлэхийн төлөө манай парламент засгийн газар онцгой анхаарал тавьж нийгмийн шударга хэсэг тогтоох, энэ тэгш ус байдлыг халах, баялагын тэгш ус байдлыг халж, орлогын хит ялгаатай байдлыг тэгштгэж байж, харьцангуй чинээлийг дунаж тавхыг бүрдүүлж байж энэ нийгмийн асуудлуудыг шийдэх юм байна гэсэн ийм олон улсын эрдэмтдийн дүгнэлтийг сүүлийн үед дэлхийд даяараа авч хэлж байна.
За цаашид гэр бүлийн хөгжлийг дэмжиж чиглэсэн хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх шаардлага үүсэж байгааг Улсын их хурлын нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хорооны дарга оюун хорол тайлбарлаж байна. Тухайлбал гэр бүлийн тухай хуулийг шинжилэн найруулах, бусад хууль эрх зүйн орчныг боловсронгуй болох ёстой гэж байнгын хорооны удирдлага үзэж байна. Гэр бүлийн харилцаа хүүхдийн хүмүүжилт, эцэгхийн үүрэг хариуцлага зэрэг сэтгэл зүйн болон эрх зүйн шинжтэй тулгамдсан асуудал хэрэгцээнд тулгуурлан хэвийн амьдралд ороход нь туслах зорилготой гэр бүлийн хөгжлийг дэмжих болон гэр бүлийг хамгаалах нөхөн сэргээг нийгмийн үйлчилгээний нэр төрлүүдийг бий болгож гэр бүл төвтэй үйлчилгээний тогтолцоог гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгад шинээр оруулж хуульчлах шаардлагатай гэж бид үзэж байна. За цаашид гэр бүлийн яамтай болох хэрэгтэй гэсэн байр сууриа Улсын их хурлын нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хорооны удирдлага илэрхийлээд байна. За засгийн газрын боловсруулсан гэр бүлийн тухай хуулийн төслийн агуулга нь гэр бүл төвтэй хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэхэд чиглэж байгааг хөтөлбөр нийгмийн хамгааллын сайд чин зориг тайлбарлаж байна. За гэр бүл хүүхдэд ээлтэй орчныг бүрдүүлэхийн тулд төрийн бус байгууллагуудын үүрэг оролцоог нэмэгдүүлэх, хууль дүрм журмаа бүрэн мөрддөг байх хэрэгтэй гэдэг асуудлыг зөвлөгөөнд оролцогсод хөндөж байна. Засгийн газрын тухай хуулийн 29-ийн нэгдэл ганцхан заалт байгаа. Төрийн зарим чигүүргийг төрийн бус байгууллагаар гэрээлэн гүйцэтгэж болно л гэчихсэн. Яаж гүйцэтгүүлэх, ямар дүрм журм стандарт, ямар төрлийн чигүүргийн гүйцэтгэхийн талаар тодорхой бол байх. Ер нь энэ бүхэл дүрм журм, хууль, ном, ёс зүй бүх юма шатндаа иргэн болгоно ажил амьдрал дээр хэрэгжүүлээд байвал энэ хүүхдийн эрүүл аюулгүй орчин гэдэг юм бүрдэх бас боломжтой юм болов уу гэж бодож байна. За харин хүүхэд хамгааллын чиглэлийн зардалд зориулж улсын төсвөөс 2018 онд 5.6 тэрбум төгрөгийг тусгаж байсан бол 2019 онд 8 тэрбум төгрөг болгож нэмэгдүүлээд байгаа юм. За тухайн хөрөнгийг бодиттой ажилд үр дүнтэй зарцуулахад анхаарах ёстой гэдэг тухайд ч зөвлөгөөний үеэр яригдлаа. Улсын хурлын дарга төрийн байгууллагуудын үйл ажиллагаатай танилцж зарим үүрэг чиглэлийг өгч байна. Өнөөдөр Монгол банкнд ажиллаа. Манай улсын эдийн засаг өсөж байгаа ч хүний өсөлт иргэдийн амжиргаанд сөргөөр нөлөөлөх болсон. Мөн арилжааны банкны хөв бизнес эрхлэгчид дарамт учруулж байна. Энэ асуудлыг хэрхэн зохицуулах боломж байгаа талаар ярилцлаа. Олон нийт болохоор Монгол банк шинжлэгдэж байна уу? Байнга л нөгөө ижлэхэн юм ярьдаг. Бодлогын хүүгээр мөнгөний нөлөөлөлтөд хомж ханшийг доктортой өрөх гэсэн ганцхан хариу тайлбар өгдөг гэж дүгнээд байна. Олон нийт үргэлж асуудаг асуултууд байна. Инфляцийг нам дор түвшинд барьж чадах уу? Орлого энэ нэмэгдээд байгаа гэдэг бол үнийн өсөлтөндөө иргэдийн амьдарч чирэгдээд байна. Энийг нам дор түвшинд барьж болох боломж байна уу? Хэрвээ нэгтэл тийм бодлого гарч байгаа бол Хэлсээр эрүүдэн шүүгдсэн, ойр дотныхоо хүнд хүчирхийлүүлсэн, ажлын байргүй болсон гэд олон хүн хүний эрхийн үндэсний комисс ханддаг. Гэвч тэдэнд туслах хууль эрх зүйн орчин хязгаар тавиагааг хүний эрхийн үндэсний комиссийн гишүүд хэлж байна. Хүний эрхийг хамгаалах гэсэн том хаягтайч хүндээ хүрч үйлчлэхэд хүчин хүрэлцэхгүй байгааг хэлж байлаа. Өнгөрсөн жил хүний эрхийн үндэсний комиссд 620 гаруй гомдол мэдээлэл ирсэн. Ирсэн бүх мэдээллийн дагуу хүний эрхийн үндэсний комиссоос албан бичиг үлдэж холбогдох газар удирдлагууд руу явуулжээ. Бичгээ хариуч ирдэг байна. Өөрөөр хэлбэл манай улс цаасан дээр хүний эрхийг хамгаалж байгаа нь харагдаад байдаг. Харин гарсан үр дүнг нь очиод шалгахаар өөр дүр зураг харагддаг байна. Зарим тохиолдолд үл хүндэтгэх нэр төдий байдлаар хариу ирүүлээд эргээд араас нь очиод нөгөө мөрөөрөө шалгахаар тэр нь бол хангалтгүй байх юм тохиолдол байна. Олон нийтийн захим сүлжээгээр хүүхэд эмэгчээчүүд хүчирхийлэлд өртөж байгаа мэдээлэл байнга гарч байна. Хүний эрхийн үндэсний комиссийн гишүүд ч үүнийг сайн мэдж байгаа. Гэвч хэрэг үүсгээс шалгаж байгаа эсвэл цагдан ороход төр саатуулж байгаа хүний эрхийг хамгаалах талаар ямар нэгэн шийдвэр гаргах эрх зүйн орчин байхгүй. Харин хууль шүүхийн байгууллагуудад хандаж энэ хүнийг өмгөөллөөр сайн хангах хэрэгтэй. Тав тухтай орчинд байлгах ёстой гэсэн албан бичгийг л явуулдаг байна. Би зүгээр ганцхан кейсээр Дүү аймагт нэг хүн цагдаа орж байгаа манад гомдол үйдсэн. Өвдөг нь гэмтээсэн. Чихийн дүлий болгосон. Тэгээд тэр бүх гэмтэл учруулсны дараагаар тэр хүн бүр дахиад шүүх шинжилгээний юм гаргахад бол тэр ямар ч юм гарахгүй. Яг ийм үед гомдол ирж байгаа. Зөвлөмж хөрвүүлэхэд 30 хоногийн дотор хариу ирүүлнэ гэж зааснаас биш заавал биелүүлэх талаар хуулийн зохицуулт бол байхгүй байна. За хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль 2001 онд батлагдаж, манай улсад хүний эрхийг хамгаалах төрийн байгууллага 2002 онд байгуулагдж байжээ. Үүнээс хойш 20 орчим жил болж байна.
Одоо бидэнд хуулийн шин зохицуулт хэрэгтэй байгааг тэд хэлж байсан. Айлын болгон одоо бас ингэж Туулгалын сав газрын орчинд түгээмэл тархацтай ашигт малтмалын тусгай зөвшөөрөл олголтыг хориглох шийдвэрүүдийг бүрэн хэрэгжүүлэх ёстой гэж Улсын хурлын байгаль орчин хүн сайдчмын байнгын хороо болон өргөдлийн байнгын хорооны гишүүд үзэж байна. Энэ талаар нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар сайхны мэдээллийг байнгын хороодын гишүүд сонслоо. За нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Амар сайхны мэдээллээс үзвэл нийслэлийн нутаг дэвсгэрт одоогоор түгээмэл тархацтай ашигт малтмалын ашиглалтын 70 гаруй, хайгуулын 67 тусгай зөвшөөрлийн дагуу аж ахуйн нэгж байгууллагууд үйл ажиллагаа явуулж байна. Харин хотын унтны усны хамгаалалтын бүстэй давхцсан улсын байцаагчийн акт албан шаардлагыг биелүүлээгүй. Тусгай зөвшөөрөл олгосноос хойш газрын хэвлэлийг ашиглаж эхлээгүй гэсэн үндслээр 95 тусгай зөвшөөрлийг цуцалсан байна. За харин туулгалын бохирдлын нэг гол шалтгаан болж хувирсан арь ширний үйлдвэрүүдийг нүүлгэн шилжүүлэхтэй холбогдох асуудлыг Улсын хурлын байгаль орчин хүн сайдын аж ахуйн байнгын хорооны зарим гишүүн хөндлөө. Төв цэвэрлэх байгууламжид бохирдолтой ус нөлөөж буй 8 чиглэлийн 224 үйлдвэрийн хаягдл усны стандарт таних хяналттай явах гэсэн ийм одоо их тодорхой үүрэг даалгавар өгөөд 2016 онд өгчихсөн. Тэгээ одоо ингээд шийдвэр ахиад гардаг тэрэн дээр хяналт тавьж ажилласан. Харин Улаанбаатар хотын төвөөс арь ширний үйлдвэрүүдийг нүүлгэн шилжүүлэх шийдвэр хэвээр байгаа. Цаашид хэрэгжүүлнэ гэсэн байр сууриас нийслэлийн удирдлага хандаж байна. За бас түгээмэл тархацтай ашигт малтмалын ашиглалт олборлолтын асуудлаар тусгай зөвшөөрөл нь хүчингүй болсон зарим аж ахуйн нэгжүүд эвлэрлийн гэрээ байгуулах саналыг Улаанбаатар хотод гаргасан талаар байнгын хорооны хуралдааны үеэр хөндөглөө. Хамгийн гол нь тэр нөхөн сэргээлт хэрэгтэй байна. Нөхөн сэргээлт хийгээгүй орхиж явсанаас болоод иргэд ямар нөхцөлд амьдарч байгааг бид нар нүдэрээ харсан. Бүхэл бүтэн байнгын хорооны тогтоол гараад нийслэлийн засаг даргын захирамж гарчаад байхад эргээд эвлэрлийн гэрээ гэдгийг баахан газруудыг сэргээцсэн байгаа байхгүй. Тэгэхдээ энэ одоогийн засаг дарга биш өмнөх засаг даргын үед буюу 2018 оны 12 сард эргээд эвлэрлийн гэрээ гэдгээр баахан газрууд яг туулгалын тэр тусгай хамгаалалтаа бүс нөгөө хоригдсан урт нэртэй хуулийн тэр газруудад хайрга дарга олборлох ажиллагаа явагдаж байгаа. Эвлэрлийн гэрээ байгуулсан 35 аж ахуйн нэгж 2018 онд байгуулсан аль нь ч өнөөдөр эвлэрлийн гэрээнийхээ хуулиар хүлээсэн үүргээ биелүүлээгүй. Нөхөн сэргээлт бусад одоо байгаль орчны ажлуудаа хийгээгүй. Ийм байгаад байгаа учраас тэр эвлэрлийн гэрээ хүчин төгөлдөр үйлчлэх боломж байхгүй гэж үзэж байгаа. Өшөө цааш нь одоо бусад ашиглах боломжгүй, шаардлага хангаагүй газруудын үйл ажиллагааг бид нэр сэргээх тухай ерөөсөө асуудал байхгүй. Харин 2018 оны байдлаар 70 гаруй аж ахуйн нэгж байгууллагын 110 ухагдсан, эвдэгдсэн талбай байна. Бас 11 эзэнгүй талбай орхигдсон. Тиймээс нийт ухагдж эвдэгдсэн газрын тооллого судалгааг үндэслэж нийслэлийн нутаг дэвсгэрт ухагдж эзэнгүй орхигдсан газруудад нөхөн сэргээлтийн ажлыг үе шаттайгаар хийнэ гэсэн чиглэлийг нийслэлийн удирдлагууд баримталж байна. Иргэдийн дунд сүрийн өвчнөөс өрчин сэргийлэх, эрт илрүүлэх торох талаар мэдлэг мэдээлэл дутмаг байна. Энэ өвчнөөс өрчин сэргийлэх гол арга бол эрт илрүүлэлт. Ингэж чадвал та өөрийгөө болон бусдын амь насыг хамгаалж байгаа хэрэгэ. Жилд 4000 гаруй тохиолдол шинээр бүртгэгдэж, өвчлөл залуужсан байна. Иргэн тэнэ шинжилгээгээр сүрийн өвчнөд болох нь батлагдаж эмнэлэгт 4 сар орчим хэвтэн эмчилүүлсэн. Эмчилгээний үр дүн нь хурдан гарч биеийн сайжирч эмнэлгээс гарсан ч гэрээрээ эмээ үргэлжлүүлэн уух ёстой байтал эмээ уухгүй орхижээ. Үүнээс болж өвчнөн дахин сэтэрсэн. Энэ бол өвчтөе иргэдийн гаргадаг түгээмэл алдаа. Хэрвээ сүрийн халдвар авч шинжилгээгээр өвчлөгдсөн нь батлагдвал та хамгийн нэгдүгээрт эмээ цаг тухай бүрд нь уух ёстой. Ингэж чадвал та эрт эдгэрэх бүрэн боломжтой. Мөн дээрээс нь өөрийгөө болон бусдыг энэ өвчнөөс өөрчлөн сэргийлж хамгаалах гол боломж нь бүрдэж байгаамаа. Бусдад халдвараа тараахаа болоод гэр бүл найз нөхөдтэйгээ ингээм хамт байхад аюулгүй болсон тохиолдолд бол гэрээр эмчилгээг нь хийдэг. За гэрээр эмчилгээ хийх нь мөн л нөгөө өвчтний сонголтоос хамаарат хэд хэдэн янз байна. Өдөр болгон эмч эмнэлгийн ажилтны хяналтанд аймаг дүүргийнхаа харьяа сүрэгийнхэн диспансер дээр очиод эмээ уувна. Эсвэл сайн дурын идэвхтэн таны гэрт эмийг хүргэж өгөөд бас хараад уулгах
Сүрэтэ гэдгийг мэдээгүй нийгмийн дунд яваад ажиллаа хийгээд хичээлдээ яваад гэр бүлтэйгээ хамт байхдаа илүү олон хүнд халдвар тарах эрсдэлтэй байдаг. Нэгэнт сүрээ өвчний халдвар авсан бол та сандрах хэрэггүй. Сүрээ өвчин бүрэн эдгэрдэг өвчин. Сүрээ өвчнөөр хинч өвчилж болно. Хамгийн гол нь эмчийн хяналтанд сүрээгийн эсрэг эмийг 6-аас 12 сар хүртэлх хугацаагаар уух шаардлагатай юм а. Эмчилгээний явцад эмийн ганц нөлөө илрэх удаан хугацаагаар эм уух нь танд төвөгтэй санагдаж болох ч энэ нь таны эдгэрэх цорын гац арга юм. Мөн олон нийтийн дунд сүрээтэй гэдгээ нууж хувийн нууц мэдээллийг задруулчихгүй гэж болгоомжилдог нь өвчнийг бас газар авах нэг шалтгаан болдог байна. Сүрээгийн оншинд батлагдаад эмчилгээнд орсон тохиолдолд манай сүрээгийн диспансерын үзэлгийн эмчнэр дээр харийн арийнхаа хорооныхаа эмчнэр дээр орж ирээд эмчилгээ хяналтын карт буюу СУ 2 гэдэг картыг нээлгдэг ба сүрээгийн төбис програмд дээр өвчлөж шивдэг ба энэ сүрээгийн өвчлөөр бүртгэгдээд орсон тохиолдолд гадагшаа ямар нэг мэдээлэл алдагдана гэсэн ийм ойлголт байдаггүй. Зөвхөн энэ бол эндгийн мэрэгжлийн хүрээнд дотор байдаг асуудал байдаг. Сүрээгийн үед илэрдэг түгээмэл шинж тэмдэг нь 14 хоног түүнээс дээш хугацаагаар ханиалгах, мөн цээжээр өвдөх, цустай зэртэй ханиалгах, шүн хөлрөх, халуурах, ядрах, турах, хоолнд дургу болох нийтлэг шинж тэмдэг илэрдэг байна. Хэрвээ ийм шинж тэмдэг илэрвэл яаралтай эмчит хандах хэрэгтэй юм а. Сүрээ өвчин нь халдварт өвчний дотор 3 дугаарт нас баралтаараа 1-дүгээрт ордог. Өвчлөлийн тохиолдол хавар ихсдэгч сүүлийн жилүүдэд улирал хамаарахгүй болсон байна. Хүссэн хүн өвдөхгүй, хүсээгүй хүн өвчтдөг ч гэдэг юм уу, ийм хүний сэтгэл санаагаар тааваршгүй юм байхгүй юу? Тийм учраас энэ нийгмийн халдварт өвчин хаана ядуу нийгэм, хаана ядуу хүн ам байна. Тэнд сүрээ өвчин сүйдэр мэт дагаж явдаг. Тэр засгаас цогцоор нь арга хэмжээ авах хэрэгтэй. Түүнээс одоо энд нэг сүрээтэй тэмцдэг хэдэн эмчнэр, сүрээтэй тэмцэх одоо сүрээгийн тандал судалгааны алав гэдэг юм хэсэгчилсэн алуу салуураар эрүүл мэндийн яамч гэдэг юм ийм байдлаар энийг аваад зогсоогоо цэвэрлчихнэ гэдэг асуудал биш. Та болон гэр бүлийн ойр дотны хүмүүсийн харьяа аймаг дүүргийнхээ сүрээгийн хэсэгтээ очиж шинжилгээнд хамруулж байхыг уриалж байна. Эрт илрүүлж онцлуулж чадвал та ирээдүйд бий болох эрсдлээс өөрийгөө болон бусдыг хамгаалж чадна. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвөөс мэргэжлийнхээ гарааг эхэлж байсан залуус ирэх намраас Япон улсад ажиллахаар болжээ. Оюутнуудад дээд боловсрол эзэмшиж мэргэжлийн инженер болоход мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд олж авсан мэдлэг туршлага нь маш том хувь нэмэр болсон гэдгийг онцолж байна. Төгөлдөр бага байхасаа л барилгын инженер болох сонирхолтой байжээ. Энэ хүслийнхээ дагуу 9-р анги төгсөөд техник технологийн сургуулийн мэргэжил үйлдвэрлэлийн сургалтын төвд барилгын цахилгаанчин мэргэжлэр суралцаж, улмаар дээд сургуульд барилгын инженер мэргэжлэр дэвшин орсон. Энэ хугацаанд 2 удаа Япон улсын томоохон компанид дадлага хийсэн байна. Энэ жил түүний дадлага хийж байсан компаниас ажлын санал ирснээр тэрээр Япон улсыг зорино. Яг түн шиг мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвөөсөө дээд боловсрол хүртэл шат ахин мэргэжил эзэмшсэн 4 оюутан энэ жил Япон улсын барилгын компанид ажиллах эрхийн эзэд болоод байна. Зөвхөн цахилгаанаас гадна одоо өөр мэргэжлүүд бас ингээд одоо үзэж болдог байхгүй. Тэгэхээр яг барилга дээр одоо ингээд зөвхөн барилгын инженер гэдэг чинь одоо ингээд одоо бүгдийг одоо ингээд хийж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо яг бусад хүмүүсийн одоо доор ажиллаж байгаа бригад ч юм уу ажилчтай болон тэдний одоо ямархан ажил явагддаг те. Тэдний гараараа юу гэдэг эдрэг одоо ингээд өөрийн биеэр одоо ингэ үзчихээр яг ажил яаж явдаг гэж хэлээд төлхөө ойрхон байдаг гэсэн юм байна. Ерөнхийдөө миний бодлоор нэг 5 жил одоо туршлага хоримтлуулаад ажиллаад их орондоо ирэхийг ер нь бодож байгаа. Ерөнхийдөө тэнд одоо ингэ дадлага хийгээд харахад бол Монгол хүний хувьд л тийм маш их тийм одоо оюунлаг юм уу тийм одоо юм маш хурдан ойлгож авдаг. Тийм зүйлүүд ер нь маш одоо бусад орны одоо оюутнуудтай харьцуулахад бол маш тэр талаар ер нь даваа тал нь их болж исэн. Тус сургуулийн зурагчид 1-р курсээсээ эхлэн мэргэжлийнхээ дагуу зориултын техник хэрэгсэл дээр суралцдаг нь ур чадвартай мэргэжилтэн болоход нөлөөлдөг гэдгийг багш нар нь хэлж байлаа. Төгсөгчид төгсөөд ажил олгогчдын шаардлагад нийцсэн дотооддоо болон олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэргэжилтэн болж байгаа нь үүний тод жишээ юм. Энэ шатлсан сургалтын систем бол өөрөө одоо дэлхийн түвшинд бол маш одоо сайн систем болж хөгжиж байгаа. За ингээд нэг хоёр дахь одоо онцлог болохоор манай сургуулийн хувьд бол барилгын мэргэжлийн жишг сургууль. Тэгэхээр сургууль өөрөө материалын баазын дадлагын орчин, бааз лаборатори бол маш баялаг та нар сая бол явж үзсэн баг те. 3 дахь гэх юм бол манай хөтөлбөрийн зах зээл дээр одоо өндөр эрэлттэй мэргэжлүүдээр бэлтгэдэг учраас эдгээр одоо төгсөгчд маань төгсөөд 92% нь мэргэжлэрээ ажилладаг ажлын байртай болж байна. Техник технологийн их сургууль нь 1998 оноос иргэний болон үйлдвэрлэлийн барилга мэргэжлэр инженерүүд бэлтгэж эхэлсэн байна. Одоогийн байдлаар энэ чиглэлээр 600 гаруй инженер барилгын салбарт бэлтгэн гаргаж, төгсөгчдийн 90 гаруй хувь нь мэргэжлэрээ ажиллаж байна.
Төгсөгчдийн дунд хийсэн судалгаагаар тус сургуулийг төгссөн оюутнуудын 64% нь төгссөн даруйдаа мэргэжлэрээ ажилд ордог бол төгснөөсөө хойш ажилд ордог дундаж хугацаа нь 3-аас 4 сар байдаг болохыг тогтоожээ. Шинжлэх ухааны технологийн сургуулийн оюутнуудад ажил олгогчид ажлын байраа танилцууллаа. Өдрөлөгт 200 орчим төгсөх оюутан оролцож, ирээдүйд хаана ажиллаж юу хийхээ сонирхсон, харин ажил олгогчдын хувьд ур чадвараас илүүтэй хандлагыг чухалчилж байна. Тус сургуулийн төгсхөнгийн оюутан эмдэд борд ашиглан зураас дагдаг робот хийсэн байгааг та бүхэн харж байна. Яг түүн шиг оюутнууд суралцах хугацаанд сурч мэдсэн мэдлэгээ ашиглан хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр эдгээр бүтээлүүдийг хийжээ. Оюутнуудын хийсэн бүтээлийг хараад ажил олгогчид өөрсөдөө хэрэгтэй боловсон хүчнээ сонгон авах боломжийг тус сургуулийнхан олгосон юм. Ажил олгогчид төгсхөнгийн оюутнуудад ажлын байр санал болгохоос гадна 3 дугаар курсын оюутнуудад дадлага хийх боломжийг ч мөн олгож байлаа. Ажил олгогчид нь бүтээлийг хараад өөрт нь хэрэгтэй ажилч наавна. Өөртөө болохоор өөртөндөө таарсан ажлаа хийх тийм боломж нэгж олоо гэж бодож байна. Ажлын байран дээр гараад одоо илүү боломжтой. Тийм учраас энэ даваа талаа ажиллагч нарт танилцуулж байгаа бол баяртай байгаа. Миний хувьд ерөнхийдөө нөгөө төгсөх бодлого гэж би Монголын цахилгаан холбоо дээр юм уу эсвэл оператор компаниуд дээр ажиллах хүсэлтэй байдаг. Тэгээд тэдгээрийнхаа талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл бас эндээрээс авч ийн гэж бодож байна. ICT-ийн чиглэл буюу одоо мэдээлэл ухааны технологийн чиглэл бол зөвхөн одоо яг өөрийнхөө эзэмшиж байгаа мэргэжлийн дагуу одоо мэдлэг чадвартай болохоос гадна зах зээл дээр гараад хүрэх чадвартай хүн болж гарах гэдэг талд бол нэлээд их чухал ач холбогдолтой харагдаж байгаа. Сүүлийн үед ажил олгогчид тухайн хүний ур чадвараас илүү хандлагыг харж ажилд авдаг болсон байна. Тухайн хүн сурч байгаа мэргэжлээ хангалттай сайн эзэмшиж чадаагүй ч хандлага зөв тууштай байх юм бол ажиллах хугацаанд ур чадварыг эзэмших бүрэн боломжтой гэдгийг тэд хэлж байна. Хамгийн гол ерөнхийдөө боловсон хүчин маань ерөнхийдөө хандлага гэдэг юм маш чухал болчиход байна те. Тухайн одоо байгууллагын соёл харьцах, дээрээс нь өөрийнхөө хувь хүнийхээ өсөх хандлага, дээрээс нь одоо өөрийнхөө ур чадвараа ахиулсан тохиолдолд тухайн байгууллагатаа ингээд цааш доктор сурчлаа ажиллах ийм одоо биднээс аль болох боловсон хүчин харж байгаа. Аль болох заавал одоо жишээ нь биднээс чадварлаг гэхээсээ илүү сурах боломжтой, ихтгэл даах боломжтой тэр л боловсон хүчин ерөнхийдөө хайж байгаа. Мэргэжилтэн бэлтгэх сургууль ажил олгогчдын хамтын ажиллагааг өргөжүүлэхэд тус өдрөлөг маш чухал ач холбогдолтой гэдгийг багш нар онцолж байлаа. Ажил олгогчдын өдрөлөг эх жилч мөн болно. 2019-оос 2020 оны хичээлийн жилд 1-р ангид элсэх хүүхдүүдийн бүртгэл явагдаж байгаа. Нийслэлийн хэмжээнд ерөнхий боловсролын сургуульд элсэгчдийн бүртгэл одоогоор 30 гаруй хувьтай байна. Энэ жилийн хувьд хамран сургах тойргийн хүүхдүүдийг ямар нэг элсэлтийн шалгалтгүйгээр бүртгэж элсүүлэхээс гадна ямар нэг төлбөр хураамж авахгүй байх журмыг баримталж байна. Энэ дагуу бид бүртгэлийн үйл ажиллагааг сурвалжллаа. Нийслэл хотод тоо гадаад хэлээр төрөлжсөн төрийн өмчөд олон сургууль байдаг. 1-р ангид орох хүүхдүүдээс энэ сургуулиуд шалгалт авдаг байсан. Харин энэ жилээс эхлэн хүүхдүүд сургуульд орохын тулд шалгалт өгөх ёсгүй. Жишээлбэл гадаад хэлний их тодтолтой 23 дугаар дунд сургууль ирэх хичээлийн жилд 5 бүлэгт хамран сургах тойргийнхоо 150 орчим хүүхдийг элсүүлэх юм. Боловсролын нэгдсэн системд оруулах зорилгоор цахимаар бүртгэлээ явуулж шаардлагатай тохиолдолд бичгээр бүртгэлийг баталгаажуулж байгаа. Ямар нэг нэмэлт элсэлт авахгүйг хэллээ. Ирэхгүй энэ хандлт өгөхгүй байгаа айл өрхийнхаа хүүхдүүдийг бүртгүүлэх талд нь одоо эцгийн хүүдэд нь хэлж өгөөрэй гэд хорооныхоо цэцэг дарга ажлын албатай нас холбогдоод ирээгүй хүмүүсээ бас анхааруулад ирүүлэх талаас нь бол яаруулах бичиг хүргэх за тэгээд цахимаар мэдээлэл өргөх гэд олон талаар хамтарч ажиллаж. Энэ хороо дөрөв дээр хэр удаа амьдарсан гэх. Тэгээд тэр мэрийг одоо хорооноос очиж авчаал одоо оруулж өгвөл байж л байна. Одоо бол гайг бахал гэж бодож ш. Хамран сурах тойргийнхоо бүх хүүхдүүдийг авдаг. Тэгээ дээр нь ингээ цахимаар бүртгэдэг болсон их давуу талтай чирэгдэлгүй амар санагдаж байна. Ийхүү төрөлжсөн сургалттай сургуулиудад хамран сургах тойргийнхоо хүрээнд элсэлтэй зохион байгуулж, тухайн сургуулийн ойр орчмын хүүхдүүдийг хамруулах чиглэл өгснөөр олон давуу тал үүсэх юм. Тухайлбал нийслэлийн хэмжээнд маш олон сургууль хамран сургах тойрог харгалзахгүйгээр хүүхдээ авдаг байснаас шалтгаалаад тухайн сургуулиудын ачаалал эрс нэмэгдэж 3 ээлжээр хичээллэх нөхцөл болдог байсан гэдгийг хэлж байлаа. Сургуулийн ачааллыг бууруулах үүднээс хамран сурах тойрогтой болгож зохион байгуулж ажиллаж байгаа. Сургууль дээр бол янз бүрийн хүсэлтүүд ирж байгаа. Тэгэхдээ эслийн бол сургууль бол эсэл шийдвэрлэнэ. Сургууль дээр шийдвэрлэж чадахгүйс дүүргийн боловсролын хэсэг дээр бас ажлын хэсэг байж байгаа ажиллана. Ийм байдлаар ажиллаж байгаа. Ирэх 2019-оос 2020 оны хичээлийн жилд нийслэлийн хэмжээнд нийт 38,000 гаруй хүүхэд шинээр сургуулийн бас алхахна. Нийслэлийн боловсролын газраас элсэлтэй холбоотой зөрчил дутагдал байгаа эсхийг тодруулахаар энэ 7 хоногийн сүүлээр мэрэгжлийн хяналтын байгууллага, авилгатай тэмцэх газруудын төлөөлөлтөд хамтарсан шалгалтыг хийх юм байна.
Манай улс бусад улс оронтой харилцан ашигтай байдлаар гадаад худалдаагаа хөгжүүлэх нь эдийн засгаад хэлэхэд түлхэц болно. Бид анхны чөлөө худалдааны хэлэлцээрийг 2015 онд Япон улстай байгуулсан. Цаашдаа хэд хэдэн оронтой ийм хэлэлцээр байгуулахаар ажиллаж байна. Хууль эрх зүйн булангаар энэ тухай дэлгэрэнгүй мэдээллийг хүргэхээр үүлэн солонгос студид ажиллаж байна. Тэгэхээр яг одоо ингээд Монгол, Япон хоёр чөлөө худалдаа хийсэн, чөлөө худалдааны хэлэлцээр байгуулсан. Ер нь одоо энэ худалдааны одоо өсөлт нэмэгдэж байна уу? За тэгэлгүй ах уу? 2018 онд хоёр улсын худалдааны эргэлт бол 588 сая Америк долларт хүрсэн байгаа. За энэ нь одоо өмнөх 2017 онтой харьцуулахад 55% өссөн үзүүлэлт болж байгаа юм а. Тэгэхээр хамгийн сайн үр дүн юу вэ гэхээр экспорт бол 80 орчим хувиар өссөн. Өөрөөр хэлэх юм бол бидэнд нэгэнт одоо зах зээл байгаа гэдг нь харагдаж байгаа юм а. Тэгэхээр цаашдаа бас одоо бусад улс оронтой ч гэсэн чөлөө худалдааны хэлэлцээр байгуулах нь бол илүү үр ашигтай байх нь гэсэн ийм тооцоолол гарсан байгаа. За тодруулах юм бол яагаад энийг дэмжиж байна вэ гэхээр манай улсын одоо шахагддаг баялаг бус нөхөн сэргээгддэг хөдөө аж ахуйн гаралтай түүх эд бүтээгдэхүүн бол одоо гадны улсад бүтээгдэхүүн болоод гарах боломж өндөр байна. За тодруулах юм бол миний айн харагдаж байна. Турк улсын ерөнхийлөгч Эрдоган бол манай үндэсний говь брендийн ноолорын жакетыг өмссөн байгааг харж байна. За энэ зураг бол өнгөрсөн жил манай улсын Эрдэмтэнд тус улсын шинжилгээ ухааны академи шагнал гардуулсан анхудаа монгол хүн авахд бол тэрээр бол монгол ноолорын жакет өмсөж ирсэн байсан. За нийгэмд ийм зах зээл байгаа учраас турк залуучууд эх орондоо за тодруулах юм бол Анкара, томоохон хот болох Стамбулд говь брендийн дэлгүүрийг нээсэн. За энд Монгол эмэгтэй ажиллаж байгаа юм. За тэдний одоо байр суурийг үзэгчтэй хүргье. Ер нь бол эднүрийн гол зорилго нь орлого олохоос гадна говийг танилцуулах одоо Кашмир чинь ерөнхийдөө дээр үеэс л элит хүмүүс л хэрэгжилж байсан юм байл шүү дээ. Тэгээд энд болохоор тодорхой нэг одоо элит хүмүүс л авдгийг ер нь нэмэртэй шүү дээ улс орны нэр усандтэй. Говийн брэнд үнэхээр бусдаас ялгарч онцгойрдог учраас хэрэглэгч олонтой. Гол нь манай улс руу орж ирэхэд 40% татвартай. Уг нь манай хоёр улс найрсаг сайн харилцаатай. Тэгэхээр татварын хүндрэлтэй асуудлаас өөрөөр бидэнд Монголын бүтээгдэхүүнийг энэ том зах зээлд нийлүүлэхэд тулгамдсан зүйл алга байна. Жишээ нь яг одоо Монгол Туркийн худалдааны эргэлт төр нь ямар төвшөнд явна? Тэгэхээр бас л нааштай үзүүлэлттэй тодруулах юм бол хоёр орны худалдааны эргэлт нэмэгдэж байна. За 2018 онд хоёр улсын худалдааны эргэлт 43.6 сая Америк долларт хүрсэн нь одоо өмнөх 2017 онтой харьцуулахад бараг 30 орчим хувиар нэмэгдсэн. За харамсалтай манай улсын экспорт бол багахан хувийг эзэлж байгаа юм а. Тийм учраас цаашдаа хоёр улс бол одоо нэгэнт одоо түүхэн холбоотой, эхлэхийн холбоотой туркууд манай улсын ард иргэдэд найрсаг ханддаг учраас хоёр улс харилцан ашигтай гадаад худалдаа хөгжүүлэх бол боломж байгаа. За энэ чиглэлээр бас тодорхой алхмууд бол хийгдэж байгаа гэдгийг хэлсэн юм. За ингээд бид элчин сайдын яриаг үзэгчтэй өргөх гэж байна. Ингээд юуны өмнө танаа бас чөлөө худалдааны хэлцээр байгуулах яриа хэлцээ явуулах хүний нөөцийг бэлтгэж өгөхөд бид эхлээд анхаараа яагаад. Эхний уулзалт сургалт бол Монголд явагдсан. Одоо хоёр дахь уулзалт сургалт бол удахгүй Туркт явагдана. Тийм тэгээд тохиролцоонд хүрэх юм бол одоо чөлөө худалдааны хэлцээр байгуулах, судалгаа явуулах засгийн хоорондынхаа баримтчгийг байгуулах ёстой. Тэгэхээр энэ бол үе шаттай явагдах тийм амар ажил биш л те. Дээр нь бид бол туршлага байхгүй. Тэгэхээр зэрэг үнэхээр гордох хөршин бол тэр хэмжээнд нь хүргэж бид одоо хамтарч ажиллаж харьцан ашигтай явах ёстой байгаа. Нэг талаасаа гэдэг юм уу дандаа хүнээс юм гуйж бусад нь бидэнд өгөөд тэрний үндсээр хоёрталтай харилцаа явуулдаг үе бол өнгөрцөн байж. Бүгд найрамдах Турк улс 82 сая гаруй хүн амтай дэлхийн 13 дахь том эдийн засаг. Тийм учраас хоёр улс бол худалдаа эдийн засгийн харилцаа ашигтай хөгжүүлэх асар их боломж байгаа юм а гэдгийг бид тус улсын үндэсний хурлын гишүүн хоёр орны парламентын найрамдлын бүлгийн дарга та уулзах баяр хэлж байсан юм. Ингээд түүний яриаг үзэгчтэй өргөжлөл өгье. Хоёр улсын харилцаанд чухал байр суурь эзлэх худалдаа эдийн засгийн салбар хангалттай бус байна. Энэ талаар элчин сайдын хамтаа хамтран чөлөө худалдааны хэлцээр байгуулах ажил эд дундаа үргэлжилж байна. 2018 онд хоёр орны худалдааны эргэлт 40 сая долларт давсан. Энэ тоог бид нэмэгдүүлэх бүрэн боломжтой. Чөлөө худалдааны хэлцээр байгуулснараа худалдаа эдийн засгийн салбар идэвхжих нь тодорхой. Ер нь хамтын ажиллагаа харилцааг сайжруулах олон салбар бий. Тухайлбал хөдөө аж ахуй, мал аж ахуй зэрэг салбарт Туркийн технологиг нутагшуулах боломжтой гэж харж байна. Тэгэхээр Япон улс Монгол улсын хооронд одоо чөлөө худалдааны хэлэлцээр байгуулснаар харилцаа ашигтай авах боломж байгаа нэгэнд харагдсан. Тийм учраас цаашдаа гадаад харилцааны яам засгийн газар бол хэд хэдэн улстай чөлөө худалдааны хэлэлцээр байгуулахаар ажиллаж байгаа юм байна. Ингээд холбогдох их сурвалжийн яриаг өргөжлөл өөргөе.
улсын ерөнхийлөгчөөс санаачлаад 3-40 оршин худалдааны хууль гэдэг одоо Америк нэгдсэн улсын конгресст одоо тавьдсан байж байгаа төсөл нь явагдж байна, хэлэлцэгдэж байна. Тэгэхээр бол манай Монголын одоо оюун сүлжээ бүтээгдэхүүн, ноос ноолрон бүтээгдэхүүн Америкийн нэгдсэн улсын зах зээлд татваргүй, галан татваргүй хөнгөлөлтөд орох ийм боломж бүрдэн бүгд найрамд Солонгос улстай чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулах яриа хэлэлцээ судалгааны ажлыг үндсэнд нь хийгээд дууссан. Одоо байгууллагад бэлэн болж байгаа. За мөн одоо бид нэр бүгд найрамд Хятад улстай чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулах судалгааны ажлын хэсгийг одоо эхлүүлээд яриа хэлэлцээг хийгээд явж байна. За мөн Евразийн эдийн засгийн одоо холбоотой чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулах асуудлыг 2016 оноос эхлэж тавиад асуудал бас явагдаж байгаа. Манай улсын хувьд одоо чөлөөт худалдааны хэлэлцээрээр гарах бараа бүтээгдэхүүнээ илүү боловсронгуй болгох, за дээр нь одоо энэ чиглэл боловсон хүчнээ бэлтгэх зэрэг тулгамдсан асуудал байгаа юм. За нөгөө талдаа импортоор бол манай улс дэвшилтэд техник, технологи, байгаль орчинд ээлтэй технологиг нэвтрүүлэх нь зүйтэй юмаа гэсэн саналыг судлаачид илэрхийлдэг юм. Тэмч учраас за манай улсын хувьд чөлөөт худалдааны хэлэлцээрт ийхүү анхаарал хандуулж байгаа маа. Хууль эрх зүйн буланг үүлэн солонго хүргэлээ. Дараагийн мэдээ танилцуулъя. Монголын хөрөнгийн мэргэжил шинээр бүртгэгдэж нээлттэй хувьцаат компани болж байгаа МЮОНРТ банкуд санхүүгийн байгууллага хувьцаат компани үн сансны анхдагч зах зээлийн арилжааны захиалгыг эхлүүлж цамцоглоо. Тус компани нийт хувьцааныхаа 15%-ийг олон нийтэд санал болгож хөрөнгийн зах зээлээс 17-оос 18 тэрбум төгрөгийн санхүүжилт татахаар зорж байна. Мөн нийт хувьцааныхаа 85%-ийг стратегийн хөрөнгө оруулагчдад санал болгож байна. МЮОНРТ банк бус санхүүгийн байгууллага хувьцаат компани 2016 оноос үйл ажиллагаагаа эхлүүлнэ. Төрийн мэдээлэл солилцооны хурц систем, зээлийн үйл ажиллагааны бүрэн автоматжуулсан смарт лос дотоод системийг үйл ажиллагаанд амжилттай нэвтрүүлж, уламжлалт банк бус санхүүгийн зах зээлийн финтект суурилсан шин бүтээгдэхүүн гэсэн хоёр үндсэн тулгууртайгаар үйл ажиллагаагаа явуулж байгаа юм. Стратегийн хөрөнгө оруулагчдад зориулсан хувьцаагаа 1650-аас 1750 төгрөгөөр, олон нийтэд зориулсан хувьцааг 1550-аас 1650 төгрөгөөр тус санал болгож арилжаалах юм. 3 жилийн хугацаа гэдэг бол санхүүгийн яг биднэртэй харьцуулагдаж болох санхүүгийн байгууллагуудын хувьд бол хэрцэн бага хугацаа л да. Тэгээ энэ хугацаанд бид ийм хэмжээний амжилт гаргаж чадсан. Энэ учир шалтгаан бол ерөөсөө л бид ажилдаа маш хариуцлагатай хандсан, маш бүтээлч, шинийг санаачлагч байхыг хичээсэн. Мөн манай чадварлаг хамт олонны хичээл зүтгэлийн үр дүн гэж IPO-гийн хувьд бол сүүлийн жилүүд гарч байгаа хамгийн өндөр дүнтэй юм IPO. Бас нэг онцлог нь юу вэ гэхээр гадны хөрөнгө оруулагчид нийт одоо олон нийтэд санал болгож байгаа хувьцааных нь 80 гаруй хувийг нь авч одоо гаргаж байгаа. Тэгэхээр энэ нь эргээд одоо хөрөнгөний зах зээл дээр сүүлийн жилүүд бий болсон сэргэлтээр бас нэг цоошин одоо үе шат нэгдэж байна гэдгийг онцолж хэлмээр. Хувьцааны анхдагч зах зээлийн арилжааны захиалга 5 дугаар сарын 22-ноос 30-ны өдрийн хооронд явагдах юм. Нэгдсэн үндэсний байгууллагын тогтвортой хөгжлийн зорилго 2030 хөтөлбөрийн дээд түвшний бүлгийн 14 дахь удаагийн уулзалт Улаанбаатар хотод эхэллээ. Уулзалтаар Монгол улсын тогтвортой хөгжлийн зорилгын мэдээллийн санг Нэгдсэн үндэсний байгууллагын мэдээллийн системд холбох ажлын талаар хэлэлцсэн байна. Монгол улс 2030 он гэхэд нэг ч ядуу иргэнгүй эдийн засаг нийгэм байгаль орчны асуудалгүй улс болох зорилтууд нэгдсэн. Өөрөөр хэлбэл Нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжлийн зорилтуудыг биелүүлж, ирээдүйн хойж үедээ хохирол учруулахгүйгээр ухаалаг амьдралын хэм маягт бүрэн шилжихийг зорж байгаа юм а. За энэ хүрээнд өнөөдөр дээд түвшний бүлгийн улс орнуудын статистикийн газар хэлтсийн дарга нар статистикийн түншлэл, хамтын ажиллагааг удирдлага зохион байгуулалтаар хангах чадварыг бэхжүүлэх талаар хэлэлцлээ. Бүлгийн даргаар үндэсний статистикийн хорооны дарга ариун заяаг сонгосон. Доктортой хөгжлийн зорилгод хүрэхийн тулд, дүгнэхийн тулд, үнэлэхийн тулд статистикийн байгууллага болоод одоо тэр хоорондоо ямар уялдаа холбоотой ажиллах ёстой юм. За зөвхөн статистикийн байгууллагууд гэлтгүй олон улсын донорууд хэрхэн ажиллах ёстой юм. За улс орон дотроо тэгвэл бас статистикийн байгууллагууд бусад оролцогч байгууллагуудтай яаж ажиллах ёстой юм бэ гэдэг хуралдаанаа манай Монгол улсад хийж байна. Манай Монгол улсад хийж байгаагаар бас их онцлог юм уу. Нэгдсэн үндэсний байгууллагын статистикийн хэлсэн нь улс орнуудын мэдээллийг нэгтгэдэг ингэснээр гишүүн орнуудын статистикийн системийн чадварыг бэхжүүлж, дэмжлэг үзүүлж ажилладаг юм а.
Энэ удаагийн уулзалтаар доктортой хөгжлийн зорилгын дээд түвшний бүлгийн гишүүнчлэл тэдний үүрэг оролцооны тухай хэлэлцэж байна. Мөн 2020 онд Швейцарын холбооны улсад болох 3 дахь удаагийн дэлхийн дата форумын баримт бичгүүдийг хянаж боловсруулах статистикийн санхүүжилт, нэгдсэн үндэсний байгууллагын статистикийн системийг илүү үр ашигтай болгох асуудлыг хэлэлцлээ. Доктортой хөгжлийн зорилго 2030 хөтөлбөрийн дээд түвшний бүлэг нь 13 улсыг төлөөлсөн 24 улсын статистикийн газар хэлтсийн дарга нараас бүрддэг юм а. Гоёо компани олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн чанарын стандартын гэрчилгээтэй боллоо. Энэ гэрчилгээгээр баталгаажсан бүтээгдэхүүнийг дөнгөж төрсөн хүүхэд өмсөх боломжтой, аюултай байдас агуулаагүй гэдгийг олон улсад хүлээн зөвшөөрдөг юм байна. Дэлхийн жишгт нийцсэн ноолуурын эдлэлийг үйлдвэрлэхийн тулд түүхээдээс ноолуурын утас гаргаж авах, гарсан утсаа эцсийн бүтээгдэхүүн болох хүртэл маш нарийн технологи ашигладаг. Ингийн тулд тус компани хүчин чадлаа 5 дахин нэмэгдүүлжээ. Ингэснээр хүний биед ямар ч сөрөг нөлөөгүй бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгааг Гоёо компани менежер онцоллоо. За тэгэхээр Ойкодекс стандарт нь өөрөө олон улсын холбооноос олгодог ийм стандартын сертификат байгаа. Тэгэхээр энэхүү стандартыг гэрчлэгжүүлж авахын тулд бид бол нарийн утсан дээрээ түүхийд болох утсан дээрээ маш олон үе шат дамжлагтай шинжилгээг өгч байж өнөөдөр бид нар энэхүү сертификатаа гардаж авсан. Тийм учраас манай Гоёо брендийн бүх бүтээгдэхүүнүүд маш чанартай болж өгсөн гэдгийг илүү тодорхойлж өгч байгаамаа. Гоёо компани ямар ч химийн бодис будаг ороогүй цэвэр ноолуураар органик хувцас үйлдвэрлэж байна. Түүнийг Монголын худалдаа ажилтнуудын танхим маань сайшааж, цэвэр бүтээгдэхүүнд олгодог шошго тэмдгийн гэрчилгээг олгожээ. Ийхүү олон улсын чанарын стандартын шаардлага хангаснараа Гоёо компани нийгмийн хариуцлага ухамсарладаг байгаль дээлтэй байгууллага гэдгийг харуулж байна. Бид та бүхэнд манай улсын хорон дөрөнсөн онцлог үйл явдлын мэдээллүүдээс үргэлээ үргэлжлүүлэн олон улсын мэдээлэл сүргээр орчуулагч редактор Ариун Чимэг студид ажиллаж байна. Арамын түргээ. За гадаад мэдээг Америк Ирантай холбоотой мэдээгээр эхлэе. За Ираны ерөнхийлөгч Хасан Роуханы өчигдөр ард түмэндээ хандаж үг хэлэхдээ Иран улс Америкийн нэгдсэн улсын улс төр эдийн засгийн шахалтанд бууж өгөхгүй гэдгийг мэдэгдлээ. Мөн энэ үеэр Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа Ирантай харилцааны хурцдсантай холбогдуулаад Конгрессийн гишүүдтэй шуурхай хаалттай уулзалтыг хийсэн байна. За Америкийн нэгдсэн улсын зарим хууль тогтоогчийн хувьд Конгрессийн зөвшөөрлгүйгээр Ираны эсрэг цэргийн ажиллагаа явуулах боломжгүйг Трампын засаг захиргаанд сануулсаар байна. За энэ сарын ихэр Америкийн нэгдсэн улс Иранаас ирж болзошгүй аюул занал хийллийг тогтоон барих үүднээс ойрхт орнууд руу цохилтын бүлэг илгээснээс хойш Иран Америкийн харилцаа улам уртцсан. Мөн өнгөрсөн 7 хоногт Америкийн холбоотон Саудын Арабын газрын тосны байгууламжид дроноор халтсан, мөн Ням гарагт Иракийн нийслэл дэх Америкийн элчин сайдын яамны ойролцоо бүсэд Пуужингийн цохилт өгсөн зэрэгт Вашингтон Тегераныг буруутгаж байгаагаас байдал улам хурцдах төлөвтэй болж ирж байна. Хэдийгээр Америкийн нэгдсэн улс Ираны аль аль нь дайтах зөрчилдөх сонирхолгүй байгаа ч гэсэн дайн зөрчил хийхэд хүрэх юм бол бэлэн гэдэг ойлголтыг аль аль талдаа өгөхийг зорж байна гэж ажиглагчид хоёр талын байр суурийг дүгнэж харж байна. Ираныг занал хийлсэн хэн бүхэн харамсах болно. Манай улсын ард иргэд гадны ямар ч дарамт шахалтанд сүхрэхгүй. Америк бидэнд эдийн засгийн шахалт үзүүлээд ч ялахгүй. Америкийн Ираны ард түмний эсрэг явуулж байгаа энэ бодлого амжилтанд хүрэхгүй гэдгийг хэлмээр байна. Нөхцөл байдал аюултай түвшинд байна. Бид Ираныг буруу тооцоолохгүй гэсэн үүднээс шаргуу ажиллаж байгаа. Пентагон буруу тооцоолохоос урьдчилан сэргийлж нөхцөл байдлыг хяналтанд авайлах нь хамгийн чухал. Бид ойролт орнуудын бүс нутагт тогтоон барих бодлого явуулж байгаа. Гэхдээ Ирантай дайн хийхгүй. Манай улс Америк Ирантай хоёулантай түнш улс. Иймд Иракийн засгийн газар хурцдмал байдлыг намжаахад зуучлах үүднээс Америкийн нэгдсэн улс болон Иран руу төлөөлөгчөө илгээнэ. Вашингтон Тегераны аль аль нь дайн зөрчлөөс зайлсхийж байгаагаа мэдгдсэн. Иймд хоёр тал шууд болон шууд бусаар хилэлцээ хийх сонирхолтой байна. Иракийн засгийн газар Америк Ираны хямралд төвийг сахисан байр сууриас хандаж байна. Гэхдээ Иран улс Америктай хилэлцээ хийхээс татгалзаж магадгүй байгаа учраас Иракийн зуучлах санал амжилтанд хүрэх эсэх нь одоогоор тодорхойгүй гэдгийг ажиглагчид тэмдэглэж байна. Британий ерөнхий сайд Тереза Мэй Европын холбооноос гарах эсэх асуудлаар дахин бүх нийтийн санал асуулга явуулах саналыг парламенттай гаргаж байна. За Брекситийг гацаанаас гаргах зорилгоор 10 зүйл залтаар шинчилсэн Европын холбооноос гарах тухай гэрээг нь парламент дэмжихгүй бол Брекситийг нэг мөсөн зогсооход санал өгөхөд хүрнэ гэж тэрээр хууль тогтоогчдод анхааруулж байна.
Хөдөлмөрчдийн эрхийг хамгаалах, байгаль орчныг хамгаалах, мөн 2 дахь удаагийн бүх нийтийн санал асуулга явуулах зэргийг тусгасан байна. Эдгээр нь сөрөг хүчний намуудын тавьж байгаа гол шаардлагуудын нэг хэсэг юм а. Харин Мэйгийн консерватив нам доорх Брекситийг дэмжигчид Мэйгийн энэ саналыг парламентаар өмнө нь 3 удаа унаснаас илүү муу санал гэж шүүмжилж үзэж байна. Мөн сөрөг хүчний гол нам болох хөдөлмөрийн намч гэсэн энэ саналыг дэмжихгүй гэдгээ илэрхийлсэн байна. Хэрвээ парламентын гишүүд Европын холбооноос гарах гэрээний заалтуудыг шинжлэхийг дэмжихгүй бол Брекситийг зогсоох санал өгөх ёстой болно. Хэрвээ гэрээг сойрхон батлвал зөвшөлтсөлд хүрэхэд арай дөхөн болох байхаа. Хэрвээ парламент өмнө нь 3 удаа санал өгөөгүй гэрээг сойрхон батлахыг энэ удаад дэмжвэл манай нам Брекситийг хэрэгжүүлэх бүх нийтийн санал асуулгыг дахин явуулъя гэсэн ерөнхий сайдын саналыг дэмжихгүй. Энэ гэрээний шинчилсэн зүйлд бидний шаардаад байгаа зах зээлийн нээлттэй байдал, гайлын холбоо байгуулах зэрэг суурь асуудлууд тусгагдаагүй байна. Британи энэ оны 3 дугаар сарын 29-нд Европын холбооноос гарах ёстой байсан ч хууль тогтоох байгууллага нь засгийн газрынхаа Европын холбоотой байгуулсан Брекситийг хэрэгжүүлэх гэрээг дэмжээгүйгээс хугацааг ирэх 10 дугаар сарын 31 хүртэл сунгасан. Эрх баригч консерватив болон сөрөг хүчний хөдөлмөрийн намын хооронд зөвшөлтсөлд хүрэх зорилготой яриа хэлэлцээ үр дүнд хүрэлгүй өнгөрсөн 7 хоногт завсарлаад байна. Бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсаас нэгдсэн үндэсний байгууллагад суугаад суурин төлөөлөгч Ким Сон хэрвээ Америкийн нэгдсэн улс ачаа тээврийн усан онгоцыг нь эргүүлж өгөхгүй бол хариу арга хэмжээ авч хэрэгжүүлэхэд бэлэн байгаа гэдгийг анхаарууллаа. Тэрээр өчигдөр нэгдсэн үндэсний байгууллагын хуралдааны үеэр энэ тухайга мэдэгдсэн байна. Америкийн хууль зүйн яам Умард Солонгосын ачаа тээврийн усан онгоцыг саатуулснаа энэ сарын 9-ний өдөр зарласан. Вашингтон Умард Солонгосын уг усан онгоцыг нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн тогтоолуудыг зөрчиж нүүрс тээвэрлэж явсан гэж үзэж байгаамаа. Харин Пинян Америкийн нэгдсэн улс усан онгоцыг нь саатуулсан явдлыг хоёр талын дээд хэмжээний уулзалтын зорилго үр дүн үгүй хийх алхам төдийгүй онгоцыг нь хулгайлсан гэмт хэрэг гэж үзэж байна. Умардын нэгдсэн үндэсний байгууллагад суугаад төлөөлөгч Америкийн нэгдсэн улс энэ үйлдэлийнх нь үр дагавар ирээдүйд ямар үр нөлөөлөл авч ирэхийг эргэн харах нь зүйтэй юм аа. Умард Солонгос нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн хориг тавих тухай аль ч одоо тогтоолыг хүлээн зөвшөөрч байгаагүй гэдгийг онцолсон байна. Энэ нь Умард Солонгос Вашингтонтой хийж байгаа цөмийн зэвсгийн асуудлаарх хэлэлцээ суларсантай холбогдуулж Трампын засаг захиргаанд шахалт үзүүлэх гэсэн чармайлт гэж ажиглагчид харж байна. Энэ сарын ихээр Умард Солонгос ойрын зам баллистик буужин туршсан нь нэгдсэн үндэсний байгууллагын тогтоолуудыг зөрчсөн алхам болсон гэж олон улсын хувьд харж байгаамаа. Хятадын харилцаа холбооны Huawei компани өөрийн үйлдлийн системийг энэ намар зах зээлд гаргаж магадгүй гэдгээ мэдэгдэж байна. Уг үйлдлийн систем нь ухаалаг гар утас, компьютер, зурагт автомашин болоод бусад ухаалаг төхөөрөмжүүдэд бүхэлд нь ашиглах боломжтой байх юм байна. Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа Хятадын Huawei компаниг ирэх 8 дугаар сар хүртэл Google болон бусад компаниудтай худалдаа хийх төр зөвшөөрлийг олгоод байна. Америкийн энэ төр хугацааны зөвшөөрөл нь дэлхийд даярах Huawei компанийн ухаалаг гар утас хэрэглэгчдийн эрх ашиг зөрчигдөх эрсдлийг бууруулах зорилготой гэж тайлбарлаж байгаа. Гэхдээ Huawei компани Америкийн нэгдсэн улсын Google компаниас хамаарахгүйгээр хэрэглэгчдийнхээ үйлдлийн системийг доголдуулахгүй байхад бэлтгэлтэй гэж мэдэгдэж байгаа. Тус компанийн үүсгэн байгуулагч Ren Zhengfei Америкийн нэгдсэн улсын 90 хоногийн төр зөвшөөрөл бидэнд тэгж их нөлөөлөхгүй. Бид эрсдэлд бэлтгэлтэй байгаа гэж өчигдөр албан ёсны байр суурь илэрхийлсэн. Мөн Huawei компанийн бусад бизнест ч гэсэн Америкийн нэгдсэн улсын хориг нөлөөлөхгүй. Тус компани бол 5G сүлжээ болоод түүний технологиг төлөвлөснийхөө дагуу нэвтрүүлэх болно гэж өөртөө итгэлтэй байр суурийг илэрхийлж байна. Ер нь бол шинжээчид Huawei компаниг Америк хятадын худалдааны дайны гол бай техник технологийн салбарт ноёрхохын төлөөх тэмцлийн нэг хэлбэр гэж харж байна. Учир нь Huawei компани нь 30 жилийн дотор хятадын хамгийн том компаниудын нэг болоод зогсохгүй дэлхийд тэргүүлэгчдийн нэг болж чаджээ. Тус компани ухаалаг гар утас Apple компанийн iPhone гар утаснаас илүү түгээмэл болж борлуулалт нь өмнөд Солонгосын Samsung-аас хурдан өсөж байгаамаа. Huawei нь бол дэлхийн ухаалаг гар утасны зах зээл Samsung-ийн дараа хоёрт бичигдэж Apple-ийг ардаа орхижээ. Энэ оны эхний удирлын байдлаар Samsung 70-20 сая ухаалаг гар утас зах зээлд нийлүүлсэн бол Huawei компани 59 сая, Apple 40 саяыг нийлүүлжээ. Мөн Huawei компани нь шинэ үеийн өндөр хурдтай 5G сүлжээний технологийн салбарт тэргүүлэх зорилттой ажиллаж байна.
За үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол үйл явдлын мэдээлэлээс танилцууллаа. Эрхэм үзэгчдээ олон улсын мэдээлэлээс орчуулагч редактор Ариун Чимээ хүргэлээ. Үргэлжлүүлэн спортын мэдээ хүргэхээр Ууган баяр студид ажиллаж байна. За өнөөдөр ямар мэдээллүүдийг үзэгчдэд хүргэх вэ? За өнөөдөр өөрийн их оронд олон тэмцээн оролдсон боллоо. Мөн одоо хэлийн чандад манай хүүхд залуусын үздэг сонирхолтой лигүүдийн бас одоо авраг тодрох мөч ойрцсон гэсэн ийм мэдээллүүдийг хүргэхээр бэлтлээ. За үзэгч та бүхэндээ эхлээд дотоод спортын үйл явдлын мэдээлэлээс танилцуулъя. Монгол улсын шгшөөгийн тамирчин олон улсын хэмжээний мастер Батөвшингийн бэлгүүний нэрэмжид за Сагсан өмгийн сурагчдын лигийн авраг шалруулах тэмцээн 3 сараар үргэлжилж өнөөдөр дүнгээ гаргалаа. Манай улсын хэмжээнд анх удаа ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд лигийн тэмцээн боллоо. Сурагчдын лигийн тэмцээнийг Итүүгэн Ирвсүүд клубээс олон улсын хэмжээний мастер бэлгүүний нэрэмжид болгон анх удаа зохион байгуулсан юм. Тэмцээний аваргууд ахлахнаас багнаас гэсэн 2 насны ангилалд тодорлоо. Ахлах насны ангилалд 18 баг, бага насны ангилалд 10 баг өрсөлдөж нийт 287 тоглолт хийж шилдэг багууд тодорлоо. Монголын Сагсан бөмбөгийн шилдэг тамирчдын нэг бэлгүүн шгшээ тоглолтыг үзэн сонирхсан юм. Тэрээр залуу тамирчдын ур чадварыг энэ үеэр сайшааж байлаа. Тэрийн байсан үетэй харьцуулбал одоо өсвөрийн цагсад маань ур чадвар маш ондоо болсон байна. Тэмцээн уралдаа маань айгүй олон сар үргэлжилж байна. Тамирчид маань удаан хугацаанд бэлтгэл хийж урт хугацаанд явуулахыг зорж байгаа да. Тэмцээнийг зохион байгуулагч Итүүгэн Ирвсүүд клубээс тамирчдын онооны үзүүлэлтийг харгалзан үзэж шгшээ багийг бүрдүүлэх юм байна. Сурагчдын лигийн тэмцээнээс бүрдсэн шгшээ баг бүгд найрамдах Солонгос улсыг зорно. Одоо статистик үзүүлэлтээр шалгуулад өнөөдөр Солонгос улстай одоо хайскулын багуудтай хамтарсан бэлтгэл тоглолт цөөлд болох олон улсын тэмцээнд оролцох. Тэмцээний бага насны ангилалд алтан медалийг 52 дугаар сургуулийн шгшээ баг, мөнгөн медалийг девайс баг, хүрэл медалийг ирээдүйн зохицолбор сургуулийн баг тамирчид тус хүртлээ. Харин ахлах насны ангилалд 1-р айрт SCF баг, 2-р айрт Rangers баг, 3-р айрт Улс угийн удирдах газрын Улс уг баг тус шалгарлаа. Сурагчдын лигт ороод хүрэл медаль хүртсэн байгаа. Тэгээд бидний хувьд бол үр дүнтэй байгаа. Тэгээд 3 сар үргэлжилсэн сурагчдын лигийн тэмцээний шилдэг дасгалжуулагчаар 52 дугаар сургуулийн багш Гэрэлтод, Rangers багийн дасгалжуулагч Ундрах, зарим шилдэг тоглогчоор 52 дугаар сургуулийн сурагч Инх Амар, SCF багийн тамирчин Инх Хотнор тус шалгарсан юм. Шатрын улсын авраг шалруулах тэмцээний хагас шишээ тоглолтууд үргэлжилж байна. За өнөөдөр 5 6 дугаар хүргийн тоглолтууд болсон байна. Шатрын эрэгтэйчүүдийн 59, эмэгтэйчүүдийн 51 дахь удаагийн насанд хүрэгчдийн улсын авраг шалруулах тэмцээний хагас шгшээ шат 3 дахь өдрөө үргэлжилж байна. Тэмцээнийг 6 дугаар үргийн дараах байдлаар эрэгтэйчүүдээс спортын мастер Ган Эрдэнэ, эмэгтэйчүүдээс Кайса клубын тамирчин Мөгцүүлнаар нэгч хожигдолгүйгээр тэргүүлж байгаа юм. За мөн энэ жилийн улсын авраг шалруулах тэмцээн ширүүн өрсөлдөөнтэй болж байгааг шүүгчдийн зүгээс онцоллоо. Тэмцээний хамгийн удаан үргэлжилсэн тоглолт спортын мастер Азия Төмөр, спортын дэд мастер Насан Бат нарын дунд боллоо. Хоёр тамирчны тоглолт 5 цаг 30 минутын турш үргэлжилсэн байна. За энэ жилийн улсын авраг шалруулах тэмцээн 3 үе шаттайгаар зохиогдож байгаамаа. Энэ шатнаас шалгарсан эрэгтэй эмэгтэй тус бүр 11 тамирчин эх 9 сард Хөвсгөл аймагт болох улсын авраг шалруулах тэмцээний шгшээ шатанд өрсөлдөх эрэгтэй болох юм. 2 дугаар шатны шилдэгүүд эх бямб гарагт тодорно. Одоо үзэгчид та бүхэндээ хэлийн чандад өрсөн тэмцээн уралдааны мэдээлэлээс танилцуулъя. За Хойд Америкийн Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр зайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимээ нар үзэгч танд хүргэж байна.
Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахтай. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа саваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх болно. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн аймаг та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаараа эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойв байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Анхаарал хандуулсанд баярлалаа. Спорт сонирхтой Цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн спортын болонгаа танилцууллаа. За спортын мэдээг та бүхэнд ууган баяр хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд орой өдрүүдийн нийт нутгийн цаг агаар мэдээ танилцуулъя. Эрхэм үзэгчдээ бид цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаараа хүргэлээ. Бидний сонгуульд үзэгч та бүхэнд баярлалаа.